нийслэлийн газрын албанаас газар эзэмших ашиглах эрхийн нээлттэй дуудлага худалдаанд хүрэж байна. Сонгино хайрхан дүүрэг авт худалдааны цогцлбарт зочид буудал худалдаа үйлчилгээ. Хангул дүүрэг Чингис хаан олон улсын сонгоцны буудлын ойролцоо амьны орон сууцны хотхон конторын барилга худалдаа үйлчилгээний чиглэлээр. Улаанбаатар налайхын чиглэлд амьны орон сууцны хороолол, орон сууц зэрэг нийт 25 байршилд нээлттэй дуудлага худалдаанд хүрэж байна.